Аауд минь түр атласан ачит толом нартан баярлаа алтан мастай сургуультай баярлаа. Охиг дэдэлсэн Оожмхан дэнжийн сургууд минь Ад хиймрийн бүнхийн даалалаа Адрах насны чаргадын орон Хүмүн шалба ирмэ хайрсан Энгэр дэвээгэс ачут Бачнарымин Энергимин Игэхэн дурсан Асым бастамини Суэйда Сумын жарда Ирмэ хайрысан Тэнгэрдэ гуэйдэс Ачэд бачнарымин За өнөөдөр багш нарын баярыг тэмдэглэхээ манай ахмад багш нар ажилчид сургууль дээрээ цуглаад байна. Анх энэ сургууль би 1999 оны 4 сарын 1-нд захирлын ард томилогдсон ажилд ороод тасралтгүй 18 жил 7 сартай ажилласан байдгийг. Энэ түүхтэй 90 гаруй жилийн түүхтэй энэ сайхан сургуульд олон жил олон сайхан багш нартай, үе үеийн багш нартайгаа хамтран ажиллаж нилийн их бүтээн босголтуудыг бас хийж, нилийн олон төслүүдийн хамт хэрэгжүүлсэн ийм одоо гар нийлсэн хамт олон байсан. Одоо бидний хойч ирээдүйг залгамжлаад манай энэ залуу багш нар бас чамгүй сайн ажиллаж байгаа. Эднэрийнхээ бас одоо энэ ажиллаж байгаа үр хөвгтөө сургам хүмүүжүүлж байгаа, аймаг улсын тэмцээнд оролцож байгаа энэ залуу боловсон хүмүүсийг харж байгаа сэтгэл сэргийж байх юм биш үү тий. Үнэхээр энэ сайхан тий. Ингээд өнөөдөр Монголын багш нарын 54 дахь жилийн ой, дэлхийн багш нарын 26 дахь жилийн ойг үе үеийн багш нартаа, багш сургам хүмүүжүүлэгчэд, бяцхан шав нартаа, залуу багш нартаа хүргэж хамгийн сайн сайхан бүхний хүсье, ажил үйлс нь үргэлж өдрөг сайхан бүтэмжтэй байх болтугай гэж ёроёо. За, зорилго сургуулийн цэрэглэл миний би энэ 2007 оноос 2019 он хүртэл тус сургуульд сургалтын менежерээр ажиллаж байсан. За, ингээд өнөөдөр бидний хойд маш сайхан үйл явдал болж байна. Монголын багш нарын 54 дахь өдөр, дэлхийн багш нарын 26 дахь өдрийг өнөөдөр өдөр сургуулийнхаа хамт олонтойгоо тэмдэглэхээр ирсэндээ их баяртай байна. За, ингээд үе үеийн ахмад багш, ажилчид болон суралцагчид, мөн одоо ажиллаж байгаа сургуулийнхаа багш, ажилласаар суралцагч та бүгдэнд нь баярын мэндийг хүргэе. Та бүхэн мэн одоо Монголын ирээдүйн болсон хойч уухийн төлөө бүгдээрээ одоо сэтгэл зүтгэлээрээ ажиллараа гэж хүсье. За, намайг усан шилбэрийн хандаа гэдэг. Би 90 жилийн түүхтэй төрөлх сургуультай 34 жил ажилласан. Тэгээд одоо гаёныхаа амралтанд гарсан. Өнөөдөр энэ багш нарын өдөр хамт ажиллаж байсан ахмад багш нар, багш нартайгаа уулзж байгаадаа маш их баяртай байна. За, ингээд хүрлцэж ирээгүй болон хол алсац суугаа багш нар, шав нартаа өнөөдрийн 54-т жилийн багш нарын ойн баярын мэндийг хүргэе. За, би анх багш нарын баярыг тэмдэглэж яхад анх сургууль төгсч ирээд энд нэгдэх анхны одоо багш нарын баярыг тэмдэглэж ийлээ. За, тэгээ өнөөдөр их баяртай байна энэ хамт олонтойгоо уулзж байгаад. За, намайг Усамчлтгийн Дулма гэдэг. Би 1969 онд Улаанбаатар хотын багш нарыг бэлтгэх сургуулийг төгсөж багшлах анхныхаа ажил амьдралын гараг Жаргалтан сумаас эхэлсэн. За, тэнд нэг ажиллаад 1970-аас 2002 он хүртэл төрөлх сургуульд багшаар ирж ажилласан.
За тэгээд анхан хамгийн анхан багш гэдэг сайхан алдар хүндийг надад хүртээж багшаа гэж насан туршид мань дуудах болсон энэ сайхан боломжийг олгосон төмөн олон шавнартаа би одоо насан туршдаа баярлж явдаг. За хамт ажиллаж байгаа энэ Цэнхэр модлын маань сургуулийн төмөн олон багш нар, шавнар, за Ахмад залуу багш нар, багш нартаа Монголын багш нарын 54 дэх жилийн ойн баярын мэндийг дэвшүүлж ажил амьдралд нь сайн сайхан сурлах хөтөлбөрийн өндөр амжилтыг хүсэж байна. Би 96 оноос энэ сургууль цэцэрлэгийн ярвар ажиллаад 17-8 жил ажилласан. Тэгээ одоо гавийн хамралт наад байна. Өнөөдөр багш нарынхаа баярт өрөвдөж ирсэндээ маш их баяртай байна. Тэгээ багш нар бол энд ажиллаж байгаа багш, ажилчид бүх хэсгээ багш нарын баярын мэнд хүргэе. За бүх багшдаа баярын мэнд хүргэе. Би 1981 оноос 93-д орон хүртэл сургуулийн дотор ирний тагаарчаар ажиллаж байсан. Энэ хугацаанд бол манай захирал энэ өнөрийн жамсран намсраа багш маань хичээлийн эрхлэгч хийдэг байсан. Тэгээд эрдэмтэнд орж баяр сайхан тэргээд ийм ардын сайхан багш нартай би ажилладаг байлаа. За тэгээд тэндээс би өндөр насныхаа юунд гараад одоо тэгээд энэ багш нарынхаа юунд өргөцтөндөө баяртай байна. За энэ байцгаах багш нартай ажилчт нь баярын мэнд хүргэе. Амьдралд над дээр сайн сайхан бүгнийг хүсэн ерөөё.
Миний би 1993 онд Улаанбаатар хотын багшин сургуульд төгснөөс хойш төрөлх нутгийнхаа сургуультай 27 жилдээ багшилж байна. Үүнээс 25 жил нь багийн багшаар, сүүлийн 2 жил нь сургуулийн менежерийн өөрөхт ажиллаж гүйцэтгэж байна. Ингээд мөр зэрэгцэн ажиллаж байгаа мэрэгжилт нэгт нөхцөдөө болон үе үеийн ахмад багш нар, залуу үеийн багш нартаа мөн биднийг дэмжин ажилладаг нутгийн зон олон эцэг эхчүүд, хайртай бяцхан шавнартаа дэлхийн багш нарын 26 дахь Монголын багшрын 54-р өдрийн баярын мэндийг өргөн төвшүүлье. Та бүхэн бидний үрэлд дэмжиж ажиллаж байгаад үнэхээр их баярлж байдаг шүү. Сайн байцгаана уу? Монголын багш нарын 54, Дэлхийн багш нарын 26-р өдрийг тохиолдуулан Хинтийн аймгийн Цэнхэр Мандал сумын ерөнхий боловсролын сургуулийн нийт багш ажилчид, ахмад багш нар хүүхдүүдтэй энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Манай сургууль нь 1925 онд байгуулагдсан. Хинтийн аймгийн ууган сургуулиудын нэг байгаа. Энэ жил 96 дахь жилийнхээ хичээлийн шинжилгээний үйл ажиллагааг зохион байгуулж явуулж байна. Энэ хичээлийн жилд бид амжилт бүтээлээр дүүрэн ололт амжилтаар дүүрэн ухтахын хамт олноор зориг тавиан ажиллаж байна. Өнгөрсөн хичээлийн жилүүдэд бид боловсролын чанарын үнэлгээнд баг хамт олноор амжилттай дүн үзүүлж аймаг бүсийн олимпиадад багш нар сурагчдаас нэлээдгүй их амжилтыг авчирсан сайхан онжилуудыг бид үдэж өнгөрөөлөө. Иймд цаашд бид 2020-21 оны хичээлийн жилд бид хамт олноороо ЭВИ-ийг хичээж сурагчдынхаа суралцах их үйлсэд хамт олон багаараа одоо хамтран ажиллахаар бэлтгэж байна. Иймд Монголын багш нарын 54-р өдөр Дэлхийн багш нарын 26-р өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байгаа нийт багш нар, ахмад багш нар, эцэг эхчүүд та бүхэндээ энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг сургуулийнхаа нийт багш ажилчтайхаа өмнөөс хүсэн ерөөё. Сайн багшийн гар дээрээс маргаашийн нар гэрэлтдэгэ. Ингээд нийт багш нартаа багш нарын баярын мэндийг хүргэе. Барас хөтлөө эрдмийн өргөний босгыг алхаач их юм сайхан номын ордоо эгэл хин сэтгэл жигүүр дивлээ Сөбидгийн дээж өргөд содор номын эж өргөлөө хүүхэд багчууд Дээр цагийг сан Бин ходо ботой Бидний сургуй